So if a noun ends with consonant Y, consonant Y. 이는 2번 질문. If a noun ends with a consonant Y, then you want to make it plural with S, you change it like that. 자, 헤르베 토카이 니루만 기울이치 와이어 톡스치 바이블 니루긴 олон тооны s-ийг залгахда i e болгон энэ хүү нөө consonant y буюу гүйвлэгч y нь i e болоод s шууд залгагдана. Хамгийн энгийнээр л тайлбарлаж байгаа шүү. This is the simplest way I explain to help you learn and understand. Тэгэхээр хамгийн энгийнээр л тайлбарлаж та бүхэнд тийм ээ ойлгуулахыг хүсэж байгаа юм шүү. If you're not really sure about letter consonant Y, please watch the previous videos which I explained about the letter Y. 그래서 хэрвээ та энэ consonant Y 그지 яг юу яриад байгаа юм бэ? 그디기 сайн гүцэд ойлгож аваагүй байгаа бол Y үсгийн тухай бичлэгүүдийг минь нөхөөд үзээрэй. Тэндээс та одоо consonant Y 그지 юу вэ 그디기 ойлгоод авах бүрэн боломжтой. So let's continue. За үргэлжлүүлье. So baby. Baby гэдэг үгээр харъя тийм ээ. Consonant Y үүнд та өгөгдөөгүй байна. Ерөнхийд нь л нялх хүүхэд, баг насны хүүхэд болчиж. Тэгвэл a baby гэвэл нэг хүүхэд, баг насны нэг хүүхэд. Одоо нялхс болчих юм бол яах нь вэ? Babies болчих нь штэ. Consonant Y энд ингэж хувирсан байна. Ямар нэгэн ном сонин сэтгүүл уншиж байхад үгнүүд ингэж хувирсан байвал та нэр үгийн анализ хийж явах нь штэ. So please remember whenever you read something, if a words are changed like this, now you know the reason. Тэгэхээр яагаад үгнүүд ингэж өөрчлөгдсөн байх тухай шалтгаануудыг одоо та бүхэн олж байгаа байхаа. Lady, lady, эл үсэг энд орж байгаа шүү. Lady мөн таа өгөгдөөгүй a lady гэвэл нэг бүсгүй хүн, нэг эмэгтэй хүн. Одоо бүсгүй чүүл болгоё гэвэл ladies, ladies. Ladies. It's very common for you to hear ladies and gentlemen at the conference or at the airport or at any kind of service offices. Үйлчилгээний байгууллагуудад тийм ээ, нисэх онгоцны буудад эсвэл янз бүрийн хурал цуглаан дээр ladies and gentlemen гэж ярьдаг шүү дээ. Бүсгүйчүүд хадагтай, хадагтай ноёд гэсэн утга бол энд a lady гэвэл нэг болоод ladies гэвэл олон болж байна. За, what other word can I use? A lorry. За, өмнө нь авсан өгнүүдэл би ашиглая. Lorries. A baby, babies. A lady, ladies. A lorry, lorries. Good. So now number 3. За, 3 дахь хэлбэр. Нэр үгийн дүрмийн олонтаа үүсгэх S залгуур залгах залгахад мөрдөгдөх 3 дахь дүрм. If a word or a noun ends with F or FE and then followed with plural S changes to VES. 자, 그리고 тухайн нэр үг маань F эсвэл FE гээр төгсөж байгаад олон тооны S залгавал нөгөө F үсэг нь тийм ээ төгсвөлийн F хэлбэр маань V, V үсэг болж хувирч байна. V үсгийн маань аваа V гэдгийг та бүхэн анзаараарай. So let's have a look. A leaf. A leaf. Leaf гэсэн энэ үг маань навч. A leaf гэвэл нэг ширхэг навч. Одоо навчс болгочвол leaves. Анзаараарай. A leaf, leaves. Мөн авааны хувьд ялгаатай болон шүү дээ. A leaf. A leaf, f, leaves, leaves, v, leaves. A knife, a knife. 네 ширхэг хутаг. Монгол хүмүүс хутагнууд гэж юу нэрдэггүй.
ихэвчлэн нөгөө бөөнөр нь ярихтаа тийм ээ наад хутгнууда болгоомжтой байлгач гэдэг юм ингэж яд. Гэхдээ энэ хүү өгнүүдийг тэр юудын хутг шүвгөө гэж илүү бүлэглэж ярьдаг шүү дээ. А англи хэлэнд бол олон тоон дээр хутгнууд гэж ингэж хувиргаж бичдэг. So a knife, knives. A knife, knives. So if a word or a noun ends with F or FE, followed with plural S, changes into V. 네르 үгийн, 토한 네르 үг만 F 에서 FE가 төгсөж байхад, 네르 үгийн 올은 тоны S залбахдаа, F нь V болж хувирч байна, 아겟, 인기네르 ойлгоод аваарай. The last thing, 자, 함긴 сүүлийн хэлбэр 보여, 4번 хэлбэр, the fourth. All the rest 보여, not case number one, not case number two, not case number three. 자, 그래서 1, 2, 3, 팀 1, 2, 3 дугаар тохиолдлоос бусад бүх тохиолдол. 1, 2, 3-аас бусад бүх тохиолдол. All the rest гэж би биччихье. All the rest гэхээр бусад бүх тохиолдол гэсэн утга болж байна. Бусад бүгд гэсэн утгатай. Үлдэгдэл нь бусд нь гэсэн утгатай. All the rest. Үлдэгдэл нь бусд нь. Тэгэхээр not number 1, not number 2, not number 3 гэсэн үг байна шүү дээ. 1 2 3-ийн альч биш. Үлдэгдэл бусад тохиолдолд when we add plural s, that's s. За 1 2 3-аас бусад бүх тохиолдолд олон тооны S залгуурыг залгахдаа шууд залгачна. Шууд залгачна. Нэр үгийн төгсгөл дээрээ шууд залгана. So for example, boy. За boy. Хөвгүүн нэг эрэгтэй хүүхэд. Одоо энэ нэг гэсэн тодорхой байхгүй байгааг нэг болгоё гэвэл a boy. A boy. Хөвгүүд болгочвол boys. A boy хөвгүүн. Boys. Хөвгүүд. A girl, охин. Girls, охид. Охид. За энэ хоёр үг маань миний төрүүлсэн хүү гэсэн утга биш шүү. Хэрвээ миний төрүүлсэн хүү надаас төрсөн хүү байвал son. A son гэвэл надаас төрсөн нэг хүү. Sons, хоёр хүүтэй. I have two sons гэвэл би хоёр хүүтэй гэсэн утга байна. A daughter гэвэл миний төрүүлсэн охин үр, тийм ээ? Daughters гэвэл охид болчихно шүү дээ. So I have two sons and three daughters гэвэл би хоёр хүү, гурван охинтой. А би нэг хүү, нэг охинтой гэвэл I have a son and a daughter гэж ярих нь. А гэтэл надад нэг хөвгүүн туслаад гэдэг тэгвэл a boy helped me. Оо ямар хөөрхөн охин бэ? What a pretty girl. What a pretty girl. Яасан хөөрхөн охин бэ? Okay, so that was all about the regular plural noun. За ингээд нэр үгийн үндсэн дүрмийн олон тооны тухай ойлголт ерөөсөө ингээд боллоо. I hope you have learned something new here and see you next time. Bye for now. Bye bye.